сургалтанд илүү мэргэжлийн талын буюу яг шатны дасгалжуулагчийн тал дээр ажиллалаа. За, манай энэ оюутнууд маань бүгдээрээ яг энэ салбартаа шатрын клубүүдэд нь ажилладаг, шатрын сургалт ордог багш нарт маань диплом авах, за цаашаа шатрын яг арга зүйч талаас нь сурах маш том чухал ажил болсон байна. Тэгээд миний хувьд бол илүү шатар талаас нь ажилласан, илүү шатрын гараа, дунд үе, практик тоглолтууд, тэгээд шатрын мэргэжлийн хичээлүүдийг нь түлхүү орсон. Тэгээд 10 жилийн дараа дахиад нэг юм анги төгсөж байгаа төгс нүүдэл шатрын клуб болон хамтран Монгол Улсын боловсрол их сургуулийн хамт олонд бас маш их баярлаж байна. Одоо цаашид бас олон юм шилдэг шатрын багш дасгалжуулагч нарыг түрүүн гаргуулах болов уу гэж бодож байна. Нөгөө манай том болохоор. За, маш их баярлалаа.